Таванбогд групп үүсгэн байгуулагдсны 30 жилийн тохиож байна. За Айн баярыг ухтан нийгмийн хариуцлагын хүрээнд иргэн бүр эрүүл аяныг санаачлан хэрэгжүүлж байгаа. Аяны хүрээнд Нураа Төвтэй хамтран 300 хүнийг эрт илрүүлэхт үн төлбөргүй хамруулах харуулжээ. Нийгмийн хариуцлагын хүрээнд эрүүл мэндийн соёлыг түгээх зорилготой иргэн бүр эрүүл аянд салбар бүрийн төлөөллийг хамруулна. Ингэхдээ дэлхийд эмнэлгийн тоног төхөөрөмж үйлдвэрлэлээрээ тэргүүлэгч Фужифилм корпорацийн хиймэл оюун ухаанд суурилсан эрт илрүүлэг онцлогооны Нураа төвийн 980 мянган төгрөгийн багц шинжилгээнд хамруулж байна. За энэ удаа эрүүл мэндийн салбарынхны төлөөлөл хамрагдлаа. Хамгийн чухал юм нь юу гэхээр тэр өвчнөд хүрэж байгаа эрсдэл хүчин зүйлсийг одоо эрт илрүүлж аваад за би одоо ирээдүйд гарах тэр одоо санхүүгийн бэрхшээл те ирээдүйд гарах өвчний хүндрэлээс өөрийгөө сэргийлэх бүрэн боломжтой. Тэгээд энэний хамгийн чухал юм юу гэдэг вэ гэхээр ирээдүйд гарах санхүүгийн бэрхшээлээс би хамгийн эрт даврагдаж чадчихна л гэсэн ийм одоо ач холбогдолтой. Мөн өвчнийхээ одоо явц байдлыг би хэрвээ эрт илрүүлж чадах юм бол би хүндрэлээс өөрийгөө аварч чадна. Амьдралынхаа чанарыг сайжруулах бүрэн боломжтой болж байна гэсэн. Аливаа өвчнийг одоо хүндэрсэн үед нь онцлох бол маш амарх. Бараг одоо маш туршлагатай юмч одоо хүндэрсэн өвчин хүндрээд дартагтаад болсон хүнийг бол нэг хараад ер нь шууд онцлно. Онцлогоо нь бол ерөөсөө аюу амархан болж байгааз өвчин хүндрэх тусам. Эмчилгээ нь бол асар өндөр зардал гардаг. Яагаад гэвэл хүндэрсэн одоо ийм өвчнийг эмчилгээнд бол ерөөсөө заримдаа одоо манай улсын одоо одоо эрүүл мэндийн даатгал дийлэх юм уу гэдэг одоо тийм сүүлийн одоо шинэ технологиудаар бол эмчилээд байна шүү дээ. Аливаа өвчнийг ихэнх үе шатанд нь одоо эмчлэх бол одоо маш бага зардалтай. Гэтэл одоо өвчнийг одоо нууц үед нь онцлох, эрт илрүүлэх, урьдчилан сэргийлэх бол ерөөсөн маш чухал ач холбогдолтой. За энэ чиглэлээр бол одоо Таванбогд компани одоо энэ Нураа төв бол одоо манай улсад бол одоо шинэ технологи, шинэ уур амьсгал, шинэ эмчилгээний онцлогооны аргуудыг бол нэвтэрч байгаад бол одоо их туйлын баяртай байна. Эрт илрүүлэгт хамрагдсан эмч нар эрт илрүүлэгт хамрагдахын ач холбогдлыг өвдөөд эмчлэх биш өвдгөөс урьдчилан сэргийлэх нь бүх талын ач холбогдолтой гэж тодтогч байлаа. За иргэн бүр эрүүл аянаар дамжуулан эрүүл амьдралын нэгэн хэв маяг соёлыг бий болгох ажлыг Таванбогд групп манлайлан эхлүүлж байна. За иргэдэд эрүүл мэндийн ач холбогдыг таниулах зорилготой уг ажил цаашид үргэлжлэх юм а.